Та ээжтэй эхнэрдээ охиндоо бэлэг авсан уу? Хайртай хүмүүсээ хэрхэн баярлуулахаа мэдэхгүй байна уу? Тэгвэл Next-ийн хайртайгаа баярлуулах сар аян эхэллээ. Эмэгтэйчүүдийн хүслийн бэлэг Samsung брендинг ухаалаг утсыг Next-ээс хамгийн хямд үнээр аваад бүхнийг хольдог, хутгадаг, буталдаг хөлөгчийг бэлгэндэд авч давхар бэлэглээрэй. Цэргийн баяр Мартин-ны баярлуудаа тохиолдуулад хайртайгаа баярлуулах сар аян эхэлж байгаа. За өнгө үн тохиолдуулад манай компани маань TCL брэндийн 40 инчийн смарт ухаалаг Facebook, YouTube орж болдог зурагтыг ердөө 699,600 дээрсэн давхар гарын бэлгтэйгээр худалдаж байгаа. Мөн 431,499,600 худалдаалдаг зураг Hotenzo брэндийн Crampkin зуух байгаа. Мөн давхар гарын бэлгтэй. Мөн Samsung брэндийн Galaxy G1S буюу 2 SIM орд евро стандартын утсыг 119,600 авах боломжтой. Мөн 16 оны шин заврын Samsung Galaxy A3, A5, A7, Edge Plus, Note 5 зэрэг шин завгийн утсууд ирсэн байгаа. Мөн Next-ийн бүх салбар дэлгэрүүд 30 хүртэлх хуваар хямдарч байгаа бөгөөд ухаалаг будаа агшаагчиг ердөө 49,900 төгрөгөөр, хоёр хаалгатай хөрөгчийг ердөө 499,900 төгрөгөөр, керамик зуухыг ердөө 499,900 төгрөгөөр авах боломжтой юм а. Хайртай барих хамгийн сайхан билгийг Next-ээс.